Өдгөө дэлхийн даяар Улаанбаатарт тариалдаг 5 томоохон гол бүс байгаа. Тухайлбал хойд Америкийн бүст, хойд Техасаас Канада хүртэлх өргөн утам нутаг ордог. Харин Европын бүст Испаниас Украин хүртэлх нутгууд ордог юм. Харин Азийн Улаанбаатарт тариалах бүсийг 3 хэсэг тумаа онцдог. Үүнд хуучин зөвлөлт холбоотлын мөрлөхөнд багтаж байсан Оросын өмнөд хилийн дагуух улсууд, Хеттийн хойд хэсэг мөн Энэтхэгийн баруун өмнөд хэсэг Пакистан, Афганистан, Иран зэрэг улсууд ордог. Харин Австралийн хувьд ихэвчлэн баруун хэсгээр буюу Пертэс баруун эргийн дагуух нутгуудаар Улаанбаатарт тариалдаг юм. Аргентин улсын хувьд Лампас, Патагония мужуудаа Улаанбаатарт тариалдаг. Улаанбаатарын чиглэл өвөл хуурай зунтай газрын дунд тэнгисийн цаг агаартай өмнөд Европ, Австрали, өмнөд Африк, Чил зэрэгт сайн ургадаг. Улаанбаатарын тариалт үйлдвэрлэлээрээ дэлхийд хэргүүлдэг улсуудыг 2013-2014 оны ургацын хэмжээтэй нь харьцгаая. Европын холбоо 143.3 сая метр тон, Хятад 121.7 сая метр тон, Энэтхэг 93.5 сая метр тон, Америк нэгдсэн улс 57.9 метр тон, Оросын холбооны улс 52 сая метр тон, Канада 37.5 сая метр тон, Австрали 27 сая метр тон, Пакистан 24 сая метр тон, Украин 22.2 сая метр тон, Турк улс 18 сая метр тон Улаанбаатарт өнгөрсөн онд үйлдвэрлэсэн байна. Харин дэлхийн Улаанбаатарын экспортын 90% Америк нэгдсэн улс, Канада, Австрали, Аргентин болон хуучин зөвлөлт холбоотлын бүрэлдэхүүн тогтоож байсан Оросын холбооны улс, Украин, Казахстан улсууд нийлүүлдэг. Манай хойд төрш Оросын холбооны улс Улаанбаатарын тариалтын экспортороо дэлхийд тэргүүлдэг. Гэхдээ тус улсын улс зүйн эдийн засгийн тогтворгүй өнөөгийн байдал Улаанбаатарын экспортонд оногдуулах нэмэлт татвар нь дэлхийн үр тарианы зах зээлд нөлөөлнө гэж шинжээчд таамаглаж байгаа. Дотоодын зах зээлийг хамгаалж Улаанбаатарын экспортыг бууруулах зорилгоор Оросын холбооны улсын 2-р сарын 1-ээс эхлэн Улаанбаатарын экспортонд 15% гайлын татвар дээр нь тонн тутамд 10.5 Америк долларын нэмэгдэл тооцох журмыг мөрдөж эхэлнэ. Оросын холбооны улсын Улаанбаатарын гол худалдан авагч нь Турк, Иран улсууд байдаг. Энэхүү журам хэрэгцсээр экспорт 6.5% буурна гэж шинжээчд үзэж байгаа юм. Түүнээс гадна цагаагаар хүйтэн хуурай байсан нь Оросын энэ өвлийн Улаанбаатарын ургацанд нөлөөлж 2014 оныхоос бага ургац авна гэсэн тамагч яригдаж байгаа. Австрали нүүрлсэн ган гачиг Оросын эдийн засгийн хямрал зэргээс болоод бүгд найрамдахтад ард улс дэлхийн Улаанбаатарын зах зээлийн голлох тоглогч болоод байгаа. Улаанбаатарын томоохон үйлдвэрлэгч төдийгүй бас том импортлогч болсон. Энэ улс жилдээ 24 сая гектар талбай 126 сая метр тон Улаанбаатарт тариалдаг юм. Энэ нь өр жилүүдийнхээс өссөн үзүүлэлт гэж хэлж болно. Жилдээ 124 сая метр тон Улаанбаатарт хэрэгэлдэг бөгөөд Улаанбаатарын хэрэгцээнийхээ дийлэнхийг дотооддоо хангадаг юм. Гэхдээ Америк нэгдсэн улс, Канада зэрэг улсуудаас Улаанбаатарт импортлон авдаг. Улаанбаатарт худалдан авах доод үнийг 2015 онд тооныг нь 2360 юан буюу 384.32 Америк доллараас хэтрүүлэхгүй гэсэн шийдвэрийг тогтоогоод байгаа. Улаанбаатарт газар тариалангийн бүтээгдэхүүн учраас байгаль цагуурын хүчин зүйлээс ихээхэн шалтгаалж байдаг 2008 онд дэлхийд аяар Улаанбаатарын хомсдол нүүрлэж үнэн тэнгэрт хадаж байсан удаатай. Үүний гол шалтгаан нь Улаанбаатарт тариалагч гол орнууд болох Украин, Европ, Канада болон Австрали улсуудад нүүрлсэн ган гачиг байсан юм. Ерөнхий дэлхийн дулаарал хөдөө аж ахуй газар тариалангийн салбарт үлэмж нөлөөг үзүүлэхийг эрдэмтэд анхааруулсаар байгаа. Сүүлийн үеийн судалгаагаар цагаагаар 1 хэмээр дулаарах тутамд дэлхийд аяар Улаанбаатарын ургацынхаа 6% алдаж байгааг тогтоосон юм. Түүнээс гадна байгалийн гамшиг, үер ган гачиг зэрэг нь газар тариалангийн салбарт нөлөөлөх гол хүчин зүйл болдог. Тухайлбал хойд Атлантын далайд 103,000 км квадраттай хэмжээтэй гарал нөөршдөг Исланд улсын Бардарбунг галт бол өнгөрсөн 8-р сараас хойш оргилж байгаа өдөр бүр их хэмжээний дэлбэрэлт газар хөдлөлтийг үзүүлж байгаа. Энэхүү галт бол дэлбэрэх магадлал өндөр байгаа бөгөөд хэрвээ томоохон хэмжээний дэлбэрэлт болвол их хэмжээний үнс нурам салхиар туугдан Европын газар тариалангийн бүст хүрэх юм а. Ингэл Улаанбаатарын хамгийн том үйлдвэрлэгч болох Европын холбооны улсууд нэрвэгдэж 2014-2015 оны ургацад нөлөөлөх талтай юм.